та бүхэнд энэ хугацааны хувьд бол асуудал байна. Ягаад гэвэл 20-с доошгүй хоногийн өмнө сонгогчдын нэрсийн жагсаалтыг нэг удаа өгнө гэж байна шүү дээ. А гэтэл яг сонгогчдын 14 хоногийн өмнө сонгогчдын шилжилт дуусах байхгүй юу? Гэтэл тэр 20 хоногийн өмнө өгч байгаа тэр сонгогчдын нэрсийн жагсаалт чинь шилжилт нь явж дуусаагүй учраас эцэслэн нэрсийн жагсаалт гараагүй гэсэн үг байхгүй юу? Тэгээ нэг удаа өгнө. Нэг удаа өгчдөөр тэгээ дахиад өгөхгүй. Тийм учраас энэ 20 гэдэг үгийг 10 болгож өөрчлөөшөө. Ягаад гэвэл энэ 10-аас доошгүй хоногийн өмнө гэсэн ийм заалт оруулж өгөөч. Ягаад гэвэл тэрэн дотор нөгөө сонгогчдын нэрсийн шилжсэн мэлдсэн бүх ороод эцэслээд 14 хоногийн өмнө сонгогчдын нэрсийн жагсаалт энэ урсан бэрхшлийн газар дээр гарч дуусна. Гарч дууснаахын дараа жагсаалтаа нэг удаа авъя. Хоёр удаа авъя гэдээ би бас ажлын их санал болгосон боловч 3 хоногийн өмнө авъя гэсэн боловч ажил ихтэй гэдгсэн. Гэхдээ нэг удаа өгөхдөө 10 хоногийн өмнө 10 хоногийн өмнө л одоо өгч ийм зохицуулт хийж өгөөч гэсэн юм өсөлтэй. Ажлын эсхийн ахлагч. Тэгэхээр энэ 10 энэ хуулийн 19-9 гэдэг заалтыг хасахгүй бол болохгүй. Ягаад гэвэл энэ 20 хоног гэдэг чинь энэ дотроо багтаад явчихж байгаа. Тэгээ ажлын эсхийн дарга та энэ дээр чинь шилжилт дуусаагүй байж хац сонгогчдын нэрсийн жагсаалт чи эцэлж гараагүй байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр гараагүй эцлээгүй юмыг бид нар энэ намууд аваад ямар ч хэрэггүй байхгүй. Дахиад энэ чинь дахиад бахан хөдөлгөөн гарна. Тэгэнгүүт одоо нэрсийн жагсаалтаар чи асуудал байна гэж хэл нам гарна. Эцслээд гаргацсан нэг хуулиураа өгчүүл илүү одоо асуудал амар байхаа гэж бодож байна.